За, гайхалтай цөөн бэлэн боллоо ээжээ. Наад чинь гялгардахгүй бол ус ороод заваарна, тийм учраас гялгарч амар. Амар тийм ээ. Аа, дотор нь байж байгаа усууд тайван байдаг байхгүй. Доохнораач ээ. Тэр чинь бас ус мус ороод бас. Ой, бас энэ гэрийг ачуувна гэдэг бөө ажил. Бөө ажил бас. Одоо гоё наадах чинь ногтлоо даруулдчихмаар байна. Ногтлоо дарчил янз юм. Аа, янз одоо тэгээ шуурна шүү дээ, бурхан байна. Тэгээ хаврын шуурга. Хавар байтугай намар хүртэл шуурдаг болчиход байна. Тэгээ наадхаа наашин дарж байгаа наагуур чи ярдлаа ицэн байсан, сайн уруудуулах хэрэгтэй. Нохойн бас. Хуучны Монгол гэрийн эсхий юу бүрээс мөрөө сайн байсан уу? Сайхан татж байгаад. Үгүй, тэр чинь дандаа өөрснөө эсхийгээ хийн янзын юм байхгүй юу? Гоё юм. Йоо, гоё гоё гоё. Зулалт юу хоёроо зүгээр ястай нэгэн жиг зулна. Аав хоёр өөрсдөө хийж исэн юм уу? За, үгүй, бидний үед байхгүй. Тэгээ жохон хүүхэд байхад хийдэг байсан. Улсуудыг л харахгүй юу? Тэгээ та хоёр яасан худалдаад авчих гэсэн юм уу? Биднийх чинь тэр үед үйлдвэр эсгээ, тэр үеийн үйлдвэр эсхий ч бас эсхий шиг юм байсан юм оо. Оо за. Бас чи чанараа алдчихаагүй. Тийм, дандаа үйлдвэрийнх эсхийгээр л гэр мөрээ гоё нь цагаан бүрээс мөрөөс ч одоо тэр бүх хэдэн жил барьчихдаг. Одоо нах жил барихгүй л ураг. Бараг барьж байхад урагдах нь шахав маарл шиг юм болцсон л байх юм. За, тэгж бас худлаа ярьж болохгүй шээ. Тэгээ зарим нь ингээ гялгар уута ийш тийш нь тэнийлгээрээ хонхоос барьсан болохгүй чили толитон татж байгаа сайхан. Аа. Нямбай нягт хийх хэрэгтэй. Хөөрхий наа чи барьж байгаа юм байгаа мó? Байгаа шүү дээ. Нам. Хэд шуурхад л өөдөө өнгөрөө гараад ирэх юм байна. Орон шуурах чи аюултай яа. Чи наа чи яагаад хунагдаад байгаа юм бэ, Атраа? Хаана? Наа чи хойш нь татаад яваад. Одоо. За. Хаантай гэрт байсан үү? Үгүй ээ. Тав том таван ханатад л байсан. Яагаад том 6 хант гэр авдаг байсан юм? Тэр үед тэр нүүж суун юу гэж. Залхуу гэдэг. Тэр үед 6 хант байхгүй, 8 хант л. 8 хант байсан юм уу? Аа. Тэр үед одоо тэгээд гэр чинь шал малтай байдаг тийм. Ваа, шалтай нэг том шал байдаг байсан. Ачин л юм хийх юм. Тэр толиолгоо татгээд байх чинь овоож оцоос ингэж. Юу гэсэн бэ тэгээд ингэ харалт ингээд байгаа энд хойдолтой тэр чигтээ хадсан юм чи явахгүй шүү дээ. Татаад байна шүү дээ би. Харин тийм чи тэгээ буруу л хадахгүй. За, болно болно. За, тэгээ хад хад. Төвг. Эжийн санаад таарахгүй байна. Таарахгүй та нар хийж байгаа. Би наад орой дээр чи гарвал зүгээр толь шиг л юм хийнэ. За, хүн харагдахаар юм юм. За. Аав хэлдэг шээ танд. Арай ичгээр худлаа юм ярьж. Үгүй, чи битгий хууц хараач, мэдээж наадахыг чинь тэгжээж ус цас тогтохгүй юм хийн шүү дээ. Энэ тогтохгүй. Ядаж л бат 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 гээд байдаг байхгүй юу? Одоо энэ доогоор ээж энийг ингэж гоё тойруулчихгод хоёлаа. Юм бүрээс нь доогоор нь оруулчих штэ. Тэгэхээр Тэгнь. Ваа, яана. Пат пат. Цагаан бүрээс нь доогуур нь уу? Цагаан бүрээс нь доогуур нь оруулна гэхээс иш эсгийгээр нь орж болохгүй. Цагаан бүрээс нь доогуур орчвол тэгээд пат пат гэхгүй штэ ээж. Шүгэлдээд байдаг ээж та. Нөгөө нэг эрчүүд нэг исгэлж идэм да ээж. Энэ хэдэн минут болоо дуусчхаад байд юм ааш. За ээж. Оо, юу татаад байгаа ээж? Энийг жоох ярзайцны татна. За, ингээд жоох урагш гар. Ингээд ингээ урагшаа байж байгаа л дээ. Аа. За. Хоп. Энэ дээр юм хийх юм уу? Хий ээж. Надад жоох янзлаа. Ингэсээд ядаж энэ дээрээ салхи шуурахгүй. За за. Ганц. Хоолоо наашаа өдрөө энд зоглоё. Хоолоо нааш нааш. Эндээ сууж зоглоё. Эй. За, гайхалтай цуван бэлэн боллоо ээжээ. За, их сайхан тасархай цув хийжээ. Манай хүүхэд гоё чөмөгний тос хийсэн үү? Жинхэнэ Монгол цуван байна даа. Хавиргатай цув юм биш бараг аа. Ээжээ. Гоё чөмөгний тос хийгээгүй. Хийсэн ээж. Оо. За, сайхан Монгол үнээнийхээ вагнууд жоох хийж авчих. Ээж. За, хийж байна. Ажил хөдөлмөр хийсэн болохоор цув хүртэл амттай байна. Оо, сайхан сүүлд хийсэн байна дээ гэж. Мм. А хуухалсан учраас аатай штэ. За. Хавирга. Хуур хавирга. Агаарч үстэй байна байна даа. Чумууз байхгүй тийм ээ. Чумууз байхгүй налгар намарлаа сайхан байдаг шин да.